За, ингээд Дорногов аймгийн бүх ээжүүд, эмэгтэйчүүддээ бүгдэнд нь өөрийнхөө одоо тавьсан төмөр замаар явж очоод бүгдэнд нь одоо алдарт эхийн одон өөрийн биеэр гардуулж өгнө. А тэгээ надтай хамт одоо улс төрийн тоомч Гантулга гуай, за мөн одоо манай дуучин Жавхлан тэргүүтэй 30 40 хүн миний одоо баг бүрэлдэхүүнд багтаж явна. Одоо энэ өндөр албан тушаалтнууд чинь суудлаасаа буухаар хаашаа яваад байгааг та мэдчих шүү дээ, харж байгаа шүү дээ. Тэгж Жавхлан Дорноговь руу явж байгаа шүү дээ. Тавилан юм да. Тэ? Ер нь бол Жавхлангийн хэлж л байгаа бол зөв. Би бол Дорноговиос бол гурван зүйлийг л мэднэ. Хамрын хийд Баянзүрх хайрхан үлээмжээ чанар төгөлөдөр өнгөнө тонмада тоодшиг. Хошин элэглэлийн пароди хамтлаг Томчуудын тоглоом шоу тоглолтоо Дорнын говоор эхлүүллээ. 11-р сарын 4-нд Ихэхэт, 5-нд Дэлгэрэх, 6-нд Алтан ширээ, 7-нд Сайхан дулаан, 8-нд Мандах, 9-нд Хатан булаг, 10-нд Хөвсгөл, 11-нд Улаанбаатарх, 12-нд Эрдэнэ, 13-нд Сайн шанд, 14-нд Өргөн, 11-р сарын 17-нд Далан жаргалан, 18-нд Замын үүд, 19-нд Зүүнбаян, 20-нд Айраг сумдуудад тус тус тоглоно. Тоглолтод урилгаар авьяаслаг монголчууд 3 сая инээд шоуны шилдэг оролцогч Буяндэлгэр оролцоно. Монголчууд инээж яврахдаа жаргалтай.